Дэлхийн монголчуудын эмчил радио 88-ны уралдаан дээр суват харуулан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амраа амгалан дахин айлтгая. 7 бүрийн даваагаас баасан гаргийн яг цаг мөчүүд радион 3 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатагаар дөрвөн зүгэн шууган нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг Улаанбаатар хотод 18 цаг 13 минут болсон. Өнөөдөр 2025 оны 3 дугаар сарын 12-ны 5 гаргийн дөрвөн зүгэн шууган нэвтрүүлэг эхэлж байна. Студиуд хөтлөгч Анжгаа гэрлээ занариулагчаар мөнхцгийн Төвшин Баярнаар арилж байна. Дахин орой минь төргий. За дахин орой минь төргий. За өнөөдөр таны мэдээгээр эхэлдэг гэж байгаа. За тэгж байгаа. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Hello залуусын брэнд Карета зайцаараа за мөн Хятадын дотоодын болон улс хоорондын нислэгийн тийг захиалгын мэрэгсэн үйлчлэгээ үзүүлэгч Чанацгийн мэн хамтран аярлаж байгаа. Баярлалаа. За шуугуулаад өгье. Өнөөдөр би урд төршөөс нэг мэдээ, хойд төршөөс нэг мэдээ, 3 дахь төршөөс нэг мэдээ авсан байгаа. За эхлээд урд төршийн мэдээ ярина. За мэдээж урд төршийн болж болохгүй юм гарч ирэх юм бол баруун шууган болдог. Ингээд цацагддаг. Нөгөөдөл нь ингээд нөгөө нэг мэдээ зэдэнийхээ сайт дээр тавиад тэгээ амаа дарж аваад гэж шоолж ингэдэг. За Хятадын Чиндүү хотын Чиндүүгийн амтны хүрээлэн гэж энэ ууг лаг амтны хүрээлэн. За үнэхээр лаг авах. та очиж үзсэн юм уу? Үзчихсэн. За Нэгдүгээр энэ айгүй гоё сайн догчлолт сайтай нөгөө ингээд нэг юм нэг жижиг торон торчдгоо. Нилээн гоё догчлолттой. Бээжингийн нөгөө нэг шинэ амтны хүрээлэнгээс ч гоё юм уу? Тэрнээс гоё. Хөө тийм үү? Тэгээд энэ Чиндүүгийн амтны хүрээлэн юугаараа алдахтай юм гэхэлэр нөгөө энэ Чиндүү чинь Сичуан мужийн төв нь байхгүй юу? Тэгээд Кунфу пандагийн төрсөн нутаг нь. Яг үнэ. Тийм учраас нөгөө пандагийн судлалын төв тэнд байдаг. Тэрийг түшгэлсэн амар том амтны хүрээлэнтэй. Тэр хүрээлэнг болов гэж би бодож байна. За Чиндүүгийн амтны хүрээлэнд манай гарагийн амтд дундаас хурд хүчний манлай тооцогдож явдаг хар өрөөс гэдэг амтан мэдэндээ манайхан нэг юм хар өрөөсийг мэдэн штэ. Пүү хинт ямар энэ хэлтэй юм уу? Хачин их таргалж байна. За бүдүүрцсэн юм байна. Дөрвөн хөл дээрээ хүнд жингээ дааж явдан яваа бичлэг сэлтэн цацагдаад амтан тайртай хүмүүс авч сивэд сүүл рүүгээ барууны томоохон эвлэлийн мэдээллийн агентлагууд хүртэл өдгөж гаргаж ирээд мэдээ олгож тавьчаад байгаа. За бичлэг дээр хүрээлэнд явж байгаа эрвэс хитрхи хүнд жинтэй учраас бие дааж чадахгүй шахуу харагдаж байгаа. Ядахад гидс гүзэн унтсан хар эрвсийн бичлэг 3 сарын 10-ны өдөр анх цацагдсан байдгийг. Мэдээж олон улс даяар хар эрвсийг зовоосон амтны хүрээлэнд рүү дайрсан. Харин Чиндүүгийн амтны хүрээлэнгийн хувьд хар эрвс нэгдүгээрт настай гарсан буюу 16 настай. Хоёрдугаарт насны дөрөвдөл болж хөдөлгөөн нь удаашрсан учраас ингэж харагдаж байгаа гэдэг тайлбар өгсөн гэж байгаа. Энэ мэн баг үнэ шиг болсон байна шүү дээ. Үнэ цаашаа болсон. Гэтэ ямар юм бэ? Би ихэд шууд хээлтэй юм болов гэж бодсон байхгүй юу? Би бас тэгж л харсан л да. Нөө нэг хаан хөдөлтэй нэг хойлоо нэг орос бүдүүн мөрний талаар ярьсан шүү дээ. Тэрнээс амар юм бэ нэ базар байна ёо. Насны дөрөвдлөөс болж бие махбод нь өвдөж бодисын солилцоо нь удаашрсан учраас эрвэс таргалж ихснээс биш хүрээлэнгийн зүгээс хүн татахын тулд албаар эрвэсийг таргалуулсаад асуудал байхгүй гэж мэдгдсэн. Мэдээж энэ чинь нөгөө нэг тал дунд ч юм уу ой дунд давхиж яваа амтан биш тодорхой хэмжээний хяналттай торонд байгаа учраас нэг актер гүйж хараагаад ингээд байх нь ховор байдаг байлгүй дээ. Ядахад би энэ хүндрэх тусам хөдлөх тэнхэлгүй шахуу болж байгаа эрвэсний хоол хүнсийг танаад байгаа боловч биеийнх нь байдал улмал муудсаар байгаа гэсэн байна. Нэг бодлын өрөвдмөрч юм да тий. Цастуудын цагаан барс цагаа тулахаар шоргоолж нь барих гэж бодож байна л да. Тийм шүү дээ. Онлайнд хүмүүс амтны хүрээлэг бондгор эрвсээр хүн татахын тулд албаар таргалуулсан гэж буруутгасан байр суурьтай байна. Гэхдээ хошигнож хүлээж авсан хүмүүс ч бас байна лээ гэж. Эднийх нэг актер эрвс таргалуулж хар эрвс таргалуулж хүн татаад авах шаардлага байхгүй. Тэртээ тэргүй нөгөө нэг супер Кунфу пандагийн юуг нь үзэх гээд энэ дотоодын аялал жуулчлал нь өөр дийлддэггүй газар л да. Манайхан ингэнэ. Тэтгэврт гарах насандаа яваа юм байна да хөөрхийгч Монгол болго гизээч ирээд начгал болччтэй хөөрхийг. Сэтгэлдлүүд нь би ч гэсэн жирэмсэн гэж харлаа штэ. Тэгсэн чинь бүдүү эрвэс байдаг гинэ. Хөгжилтэй юм би хаа гэсэн байна. Сайн дасгал хөдөлгөөн хийлгэж тураагаач эрвсээ байжчихсан байна штэ. Харах хаа шиг л харагдаж байна. Тураа гинэ. Хөөрхи энэ амтэн чинь араатан
хүн очиод ингээд за гүгэдэх мүгэдэх гэж болдоггүй. Тийм штэ. Энд нөгөө нэг хулган гүдэх шиг тийм нөгөө нэг иргэдэг юм тавьж өгөөд энэ бас гүүхгүй. Тийм тий. Одоо л залхуу дээрээ тавьчихсан байгаа шүү. Тэгээд одоо эдгээр чинь нөгөө нэг миний ойлгож байгаагаар бол хичнээн араатай амьтан ч гэсэндээ энэ зоопаркийн амьтад нөгөө нэг одоо юу гэдэг юм байгалийн инстинкт рефлексээ алдсан. Одоо жишээлбэл эн чинь хэрвээ байгальтай байсан бол өстой гитэж мираа зирааж байгаа л амьтан барьж идээл тий. Ингээл амар яг өөрөөрөө ингээд хоол олж идэж байгаа шүү дээ. Тэгтэл ингээд бэлэн хоол идсээр байгаа тэгээд бас энэ айгүйх нөлөөлдөг бах уу тий. Тэгдэг багт гэдэг баг. Гэхдээ нэг айгүй сонин тохиолдол биш үү? Ямар ч тохиолдолд байгаль дээр байгаагаас урт насалдаг. Тийм үү? Байгаль дээр байгаагаас урт насалдаг. Устсан алга болсон амьтдын хамгийн сүүлчийн амьд бодгол амьтны өрөөлөнд л байж идэг. Нэрээ тийм тий. Нэрээ тийм. Одоо энэ манай навлагч амар хөөргөн игдүүтэй банданы зориг өгсөн байна. Манай өөлгийн юм бэ нэрээ. Эдгээр өстэй игдүүтэй баг юм уу тий? Ястай игдүүтэй тий. Тэр нэг энэ яг энэ нөгөө панда ч бас ингэдэг юм байлаа шүү дээ. Өөрөө үр зулцгаад хийчээдгүү. Хэрв нэгээс дээш зулцах гаргачууд нөгөөдхийг алчдаг. Яна бас тийм үү? Бас инстинкт нэг л амьтныг хайрлаж чаддаг юм байна л да. Тэгээд ингээд хоёр ихэр мэхэр гаргачвал нэгийг авдгийн байна. Одоо жишээл залуу панда төрөхлөөр үр зулцгаа ингээд харнууд чадахгүй учраас нөө амьтны өрөөлөнгийн амьтд асрагч нар нь аваад бусд нь ингээд тийжэж жагаад нэлээд том бодлогоор нээж мэжд нь хөргөж өгдөг тийм хийдэг. Тэгсэн би нэг бичлэгийг нь үзсэн чинь яг л хөвгчиг байгаа байхгүй. Хөлнөөс нь зуурчихын, тэгэл ингээд юугаа булаацалдахын, нөгөө нэг юм нэг том сүүний юм нэг угж байгаа ба тэр мэрийгээ булаацалдахын. Тэгснээр байж байгаа л хурж ирэл хөлнөөс нь тэрж аваад салахгүй юм. Тэгээ нөгөө нэг хүн нь ингээд торноос нь гарах гээд байгаа байхгүй. Нөгөөдөл нь зуралдаад гарахгүй. Тэгээд ер нь Fanda.com гэж нөө ориг гэж нөө альс CN гэж нөө 24 цаг явдаг тийм панда нарыг харуулж идэг юу байгаа сууг байгаа. Тэр нь ингээд нөгөө тэр хүрээлэнгийнхэнд донешн болж мөнгө хураадаг газар байхгүй. Тэрэн дээр жишээлбэл тэр хаанаас явдаг үгүүл энэ чиндүг амтны хүрээлэнгээс явдаг. За. Тэнчнээс явдаг. Тэнд л хамгийн олон фанда баг зэрлэг байгаль дээр байгаа юм шиг байж байгаа юм. Зөв. За тэгсэн хамгийн сүүлийн сэтгэл нь. За. Хятадын амтны хүрээлэнгүүд мөнгө олохын тулд амтыг үнэхээр тамдлан зовоох юм а. Энэ ирүүс бол өрөвдөлтөд харагдаж байна. Амтны эмчтэй үзүүлээд эмчилгээ хийдэг байгаа да. Хоолыг нь хасаад турхыг нь хүлээсээр байтал чинь үхлээ штэ гэж. Тийм. Хүй сая айрын ингэнэ. Манай зохиолч ингэнэ. Нохоог панда болгож будаад Илчгийг ирээн дэх болгож будаад хүн татах гэсэн хятад амьтны хүрээлэнгүүдийн зураг өгч байна найруулагч гинэ. тийм тохиолдол биш дээ. Идүүтэй хөөрхөн ингэж исэн чинь гүлэг байсан юм байна. Хөрхи. Даанч нэг дах гаргаж ирээд ахаар би нэг энэ дахиас бүдүүн болцсон байх та гэж бодсон чинь. Энэ чинь бол зүгээр хошин шог байна штэ. Энэ чинь бол бүр ингэж скотчтай хийсэн байна штэ. Йоо, бүр алж штэ энэ илчгийг ол нэрээ. Хүүдий. Яга тэр чинь бас нэг ингэсэн штэ нөгөө муурыг үлээ юу гэлээ нөгөө нэг улаан панда гэж нэг юм нэг нөхөр байдаг штэ. За. Тийм амтан болгоод бас будцсан байсан. Тий. Баярмаа дашл ганцаараа нохоо биш үү гэсэн байна. За. Йоо. За. Улаанбаатар хотод 18 цаг 21 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран ярилцагчаар Хятадын дотоодын болон улс хоорондын нислэгийн тий захиалгын мэрэгсэн үйлчлэгээ үзүүлэгч И Чайна цэгийн маань хамтран ярилцаж байна. За, энэ ингэсэн байгаа юм. За. Эдний үйлчлэгээ анх бий болсон айгуу сонин. Хэдэн найзууд ингээд жил болгон хамтдаа аялдаг байжээ. Мэдээж өөрсдийн гэсэн тодорхой салбаруудад бизнес хийдэг ийм залуучууд юм байл та. Гэтэл тэд нар дандаа л нэг асуудал ингээд нэг шүдний өвчин болж идэг. Тэр нь болохоор тийзний үнэ байгаад идэг. За манайд Монголд бол нислэгийн тийз үнэтэй байдаг тул тэд нар ингээд хятадаас л хямдхан тийз захиалгыг илүүд үзээд хайдаг юм байна. За. Тэгэхдээ ямар асуудалтай тулгардаг вэ гэхээр зуучлагч хайн, за тэгээд төлбөрөө шилжүүлнэ, урьдчилан төлөвлөх гээл ингээл мангар олон төвхтэй асуудалтай байнга таарад исэн. Тэгээд судлаад үзсэн чинь яг өөрсдөнтэй адилхан ийм хүндрэлтэй тулгардаг хүн маш олон байгааг бол мэдсэн байгаа юм л да. Тэнгүүд яг нөө бизнес хийдэг залуучууд ч донг энэ чинь бизнес юм байна. Энэ асуудлыг шийдэх боломж гаргаад ирэх юм бол энэ чинь бизнес болчих юм байна гэд. Тэгээд шийдэл түрэнгүүтээ шийдэл болоод гаргасан юм нь болохоор энэ
Монголоос Хятадын бүх авиа компаниудын нислэгийг 5 секундын дотор захиалах боломжтой системийг өөрсдөө бүтээсэн. Тэр нь энэ e-China CGMN гэдэг сайт. Зөв. За тэгэхээр та бас нислэгийнхаа статусыг шалгах боломжтой. Өөрөөр хэлэх юм бол одоо за миний нислэг хойшлогдох нь уу, цагтаа явах нь уу ч гэдэг юм уу те. За тэгээд нислэгээ захиалсанд бол ер нь бол бүх зүйл болсон гэсэн үг биш. Тэгээд нислэг ямар нэгэн тохиолдолд орж туслагдаж болно. Таны утсанд нислэгийн төлбийг утас болон мэйлд одоо мэдээлэл илгээсэн ч ямар нэгэн байдлаар танд хүрээгүй байж болно. За тэгвэл та e-China CGMN гэж ороод нислэгийн төлөв шалгах гэсгээр нь оронгуудаа өөрийн нислэгийн дугаар болон огноогоо оруулаад таны нислэг цагтаа нисэх хэвэндээ байгаа эсхийг шалгаж болох нь байна. За дээрэс нь юу яа нислэг цуслагдах магадлал 1-5% байдаг гинэ. Тэгвэл одоо таны нислэг цуслагдвал яадаг вэ гэхээр нислэг цуслагдсан үед нислэгийн одоо airline компаниас 2 сонголт бол санал болгодог. Нэг нь нислэг захиалгын төлбөрөө 100% буцааж авах. Эсвэл нислэгийн компани танд санал болгох дараагийн нислэг рүү шилжих гэдэг юм уу те. Ингээд асуудлаа шийдээд явчих боломжтой. Гэх мэтчлэн маш олон давуу талууд байгаа. Тэгэхээр та илүү дэлгэрэнгүй мэдээллийн ямар утаснаас авах вэ гэхээр 76 10 55 55 гэдэг утаснаас авна. 76 10 55 55. За мөн e-China CGMN гэдэг веб руу ороод үзээрэй. За яг биеэр очиж уулзъя гэвэл Kings кино театрын тэнд байдаг Эмэн таврын Tower Office 15 давхарт 1510 тодтой байгаа шүү. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Хятадын дотоодын болон улс хоорондын нислэгийн тий захиалгын мэрэгсэн үйлчлэгээ үзүүлэгч e-China CGMN хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За 400 шувуу нэвтрүүлэг радион 3 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатаагаар өргөлжлөн шууд урж байгаа. За манад 90-ад оны дунд үед бяцхан мис гээл те. За тэгэнгүүтээ гоо охин гээл те. Баахан тэмцээн зохиогдвол за тэгээд маа дарахнаас ч олон ч гоо охин олон ч мисүүд төрж исэн доо. За тэгвэл 90-ад онд бага насны охтыг гоо охтын тэмцээнд оруулдаг мод Америкт дэлгэрээд нилээд эрчийг авсан байдаг. За сүүлийн жилүүдэд л одоо хүүхдээр нь байлгасангүй багаас нь нүүр амыг нь будлаа антер гэж шөөмжилсээр хагаад арай гайгүй намжаад байгаа боловч энэ хүүхдийн мисийн тэмцээний цаана мис болох мөрөөдлөө биелүүлж чадаагүй ээжүүдийн цус асгараагүй ч гэсэн тийм үү. Цус асгарах цаашаа өсөлтөө өрнөж байсан гэж үздгээ тий. Өөрөө мис болж чадаагүй хүүхдээ мис болох гээд үзээд нь штэ тэнд ээж нар алалцаад нь штэ. Өөрийнхөө эгог дарах гээд штэ. Яг. Тэгээд тэгвэл 90-ад оны ихээр хүүхдийн одоо мисийн тэмцээний ертөнцид John Bennett Ramsey гэдэг нэр орж ирсэн. Үнэхээр хөрхөн яг Google-тэй шиг охин заяа. Одоо манай найруулагч зургийг үзүүлэх баг заяа. Энэ чинь бүр айгүй хөрх охин байгаа. Google-тэй гэж нэг юм байсан. Яг. Бүр яг Google-тэй шиг охин заяа. За тэгээд дэжтэй тэгсэн чинь яасан бэ гэсэн чинь хаанаас нь чарсан үзэсгэлэнтэй хөөхөн энэ жаахан охин мисийн тэмцээнүүдийн тэргүүн титмийг ээлж дараалан төөж явандаа бол том од болох нь тодорхой болоод ирсэн тухайн үедээ. Гэвч 1996 оны 12 дугаар сарын 26-ны өдөр 6хан настай байхдаа John Bennett Ramsey гэдэг энэ охин бусдын гарт алагдсан. За хамгийн хэцүү нь аллагын хэрэгтэн сэтэл зориг одоо болтол тодорхойгүй байсан бол Netflix-ээс энэ учир бүтээлэг хэргийн алуурчны талаар өгүүлсэн баримтат кино гаргачихжээ. За тухайн аллага болдог өдөр буюу 1996 оны 12 дугаар сарын 26-ны өдөр John Bennett охиныг гэртээ байхгүй сургаггүй олчихлоо, гэрээсээ мөнгө нэгсэн зурус оллоо гэд ээж нь цагдаа дуудлага өгөөд за удаачгүй аав нь охиныхоо цогцыг зөөрнөөсөө олсон байдаг. За тухайн үед охин өөрөө хөөхөн царайлгаас гадна бүр хитээний од болчихсон. За нас нь бага байсан гэдэг дээр нь хүмүүс point өгөөд их одоо шуурхаас гадна охины үхлийг тойрсон учир бүтүүлэг хэрэгүүд нэмээд эцэг их хоёрынх нь сэжигтэй байдал зэрэг нь олон хүний анхаарлыг татчихсан юм байна. За аав John Ramsey энэ жил 81 настай. За тэрээр хайртай охиноо алдчихад шаналж ядахын хажуугаар өөрөө ч гэсэн хардагдаж байсандаа уур минь хүрсэн ч одоо харин охиных нь үхлийг нэг мөр шийдэж насны эцэст нь санааг нь амрааж өгөхийг бол цагдаагийнхнаас хүсчээ. За цагдаа нарын үзэж байгаагаар бол John Bennett Ramsey охины үхэлд алтан мужийн алуурчин гэдэг нэрээр алдартай Joseph DeAngelo холбоотой байж магадгүй гэж үтсэн. 13 хүн хөнөөж 51 хүчингийн эрхт буруутгагдсан энэ хүн 2018 онд баригдаад байгаа юм байна. За ямар тач шинэ баримтат киноны ачаар хүмүүс 90-ад онд шуугуулж явсан бага насны мис охины талаар их хайж сонирхож байна. За харин мартагдсан хэрэг John Bennett Ramsey хэн хөнөө гэдэг цувралыг сүүлийн үед хүмүүс их хайж үзэж байна гинэ.
Энэ өстой куклтэй шиг игдүүтэй Бүр хөх юм. үнэхээр хөөрхөн ёо тэр байж байгаа тэр яас нүд нь ямар гоё юм нэг юм хурцын те бүр үс нь яасан гоё алтан шаргалын бүр ингээд байглаасаа төрцөн Төрцөн. тэр хамар мамар нь ямар хөөрхөн шонтхорын яг нэг куклтэй нүд чинь ингээм нүд нь хөнхөр хамрын шонтхор тэгээ нэг юм алтан шаргал үстэй байдаг штэ те яг Яг л куклтэй тийм, яг л бүр амьд куклтэй байгаа байхгүй юу үнэхээр супер за сэтгэлдлүүдийг уурч үгээ хөөх ямар хөөрхөн охин байсан бэ одоо байсан бол 35 настай байх байжээ хайрын сайхан охин гэсэн байна боомлж хөнөөсөн байсан хүчирхийлээгүй байсан гэдэг үгстэй тэгэхээр грийхн нь алдар хүндэт нь атаархаад алаа тавьчих уу грийхн нь үнэхээр нотодоо ялангуяа тэр ээжт нь их учир жансан байсан да охиндоо атаархсан байж магадгүй шүү гүнчтэй түүний төрсөн их охин 6 настай охиндоо атаархаад алаа тавьчихсан гэж баймааргүй Өөрөө хөтөлж явж энэ тентхийн миссийн тэмцээнүүдэд төрүүлүүлээд гүйдэг ээж нь штэ. Тийм штэ. Баримттыг нь үтсэн. Одоогийн шин технологийн дагуу алуурчныг олох боломжтой гэсэн байна лээ. Нээрэл 30 жил болж байхад шийддэггүй хэрэг байх гэж гэсэн байна. За. За манайхаа орж ирээд харсан уу энэ бүр үнэхээр хөрхөн охин юм аа нэрэ. Нэрэл одоо амьд байсан бол 35 настай супер хөөрхөн хүн байсан байх байсан Тийм баха. л байсан мэл үү дээ. Тий. За хоёлоо дэмжээ хэрэгч яриад өргөжлүүлье. Улаанбаатар хотод 18 цаг 29 минутаас нэвтрүүлгийн дэмжээ ажиллагч эрүүл мэндийн яам, эрүүл мэнд нийгмийн бодлогын хүрээлэн дэмжээ ажиллаж байгаа. За сүрээ яаж халдварладаг вэ? Сүрээгийн нэг амьсгалын замаар ялгаруулж яваа хүн агаарт нэгхэн удаа ханиахад л 3.5 мянган микробактери ялгаруулдаг. Нэг удаа найтах юм бол бүр хүчтэй гэсэн үг шүү дээ. 1 сая орчим микробактери ялгаруулдаг. Сүрээгийн нянгаар бохирлогдсон тоосчлт ихтэй чиглэг харанхуу агаарын солилцоо муу орчинд хэрв энэ үйл явдал буюу болох юм бол олон цагаар сүрээгийн үүсгэгч тусал хэлбэрээр хөвдөг тул энэхүү орчинд байгаа хүн халдвар авах өндөр эрсдэлтэй байдаг юм байна. Сүрийн өвчнийг устгах олон нийт удирдсан хяналтын тогтолцоог бэхжүүлэх төслөөс та бүхэнд энэхүү мэдээллийг хүргэлээ. Дэмжиж ажилласан эрүүл мэндийн яам, эрүүл мэнд нийгмийн бодлогын хүрээлэнд талархлаа. За баярлалаа. За таны мэдээллийг сонсъё. За минийх одоо энэ хойдлын хөршийн маань мэдээ түрүүн урд хөрш маань бүдүүн муураар гайхуулаад тагсан. За одоо энэ өштэй бас л гоё нэг хактар ууг нь бас зөвл санаа л юм шиг байгаа. Ингэхэл байсан баг. Гэхдээ тэр өгж байгаа юм нэг л биш. За Орос шууган хүрэх гэж байна. Ерөнхийлөгч Владимир Путиний нэмэгдмэл Орос намын Мурманск хот дахь салбар нэлээд том шууганы эзэд болоод байна. Украинтэй эхлүүлсэн цэргийн тусгай ажиллагаа нь 3 дахь жилдээ үргэлжилж байгаа. Энэ үед нэгдмэл Орос намын гишүүд олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийг тохиолдуулаад дайнд ам үрэгдсэн цэргүүдийн ээж дээр очиж бэлэг өгсөн. Юу өгсөн гэж бодож байна? мэдгүй. Махны машин бэлгэлсэн баг. Яна за. Энэ өштэй айхуу бүдүүлэг алдаа болсон гэнэ л дээ. Нэг үгээр бол Машинда дүгийлгээд нь штэ. өөртөө махны машин хийсэн юм шиг. Харин тийм. Дайны хөлд Орос цэргүүд амиа алдаж байгаа тоо хэмжээг махны машинд хяргуулж байгаатай адилхан гэсэн зөвлөлийг олон улсын хэвлэл мэдээллийн байгууллагууд түлхүү ашиглаж байсан. Тэгсэн Мурманскийн хэсэг улс төрчид хүүгээ алдсан ээжүүдэд яагаад ч юм очоод махны машин бэлгэлчихсэн нь яахарахгүй олны анхаарлыг татаад ихэнх хүмүүсийн дургууг нь хүргээд байна. Мурманск хотын нэгдмэл Орос намын тэргүүн Анна Махунаваг дайнд хүүгээ алдсан ээжүүдэд цэцэг махны машин бэлгэлээд инээж байгаа зураг намынхаа сошиал дээрээ оруулсан байж за энэ нь мэдээж ингээд хүмүүс өлгөж аваад цааш нь аваад сэвэх мэдээ болдгоо яах вэ? Орос иргэдийн хувьд хүүгээ алдаад гашуудж байгаа ээжүүд дээр албатай юм шиг явж очоод гашуудлыг нь хуваалцах биш харин ч махны машин бэлгэлж доромжлоо гэсэн хандлагатай байна. За. Харин намын гишүүдийн хувьд бол ээжүүдэд баяраар нөгсөн бэлгэний сетэнд махны машин багтаагүйч нэг ээж өөрөө тусгаалan асуусан болохоор махны машин бэлгэлсэн гэсэн тайлбар өгöd байгаа. Тайлбар өгөөд ч зогсохгүй нөгөө ээж нь дахиж очоод би өөрөө махны машин аавыг гэсэн юм а гэдэг үг хэлүүлсэн бичлэг хийж зацуулсан бүр дайрн дээр давс гэж болсон. Тэгээ штэ. Наад чи танаас систем штэ та нар тийм муу хөөх юм уу ээжийг аваач
Ахаад юу гэсэн бол дарамтлал цагийн жагаад та нар ингээ хэлүүлчихлээ шүү дээ. Тийм шүү дээ, яг үнэ. Гэхдээ зураг дээр харагдаж байгаа махны машин ганцхан хүнд биш. Олон тооны ээжүүдэд өгсөн гэрэл зургаар нотлогдоод байгаа. Тийм байна, би юм. Сая угаасаа зургнууд нь солигдоол байна. Иргэдийн хувьд гашуудад байгаа ээжүүдийг хүндлээгүй мэдрэмжгүй хандсан эрх баригч намын гишүүд тунчиг ам муутай байна. За, одоо миний энэ уншиж байгаа сэтгэлдлүүд бол Орос хүмүүсийн сэтгэл шүү. За. Өөр аль нэг улсын хүмүүс бичээгүй, Оросууд нь өөрсдөө бичсэн. За. Ямар мэдрэмжгүй юм бэ? Очиж махны машин багтаа яах вэ? Ядаж зүгээр айтайхан цэцгэл өгнө үсттэй. Үнэхээр мэдрэмжгүй загинж гэж. За. Махны машинаа харах болгондоо хүүгийнхээ аймаар сольсон машин гэж бодох байхдаа би лав авахгүй татгалзах байсан. Ээжүүд тулгамдсан л байх л та өрөвдчлөө зайлвал. Хүн орж ирээд ялангуяа намынхан дарга орж ирээд махны машин өгөхлөөр хүн тулгамдсандаа аваад зураг авах болж. Яана. Тэгтээ аяа штэ тий. Одоо ингээд манай найруулагч л энэ дээр блүрдэж харуулж байгаа болохоос биш тий. Ер нь ийм бэлэг сэлд өгсөн юмаа ингэж зургаар ахуулна гэдэг бол үнэхээр бүдүүлэг байхгүй. Цаад энэ ээж дуртаач байгаа мó үгүй ч юм уу тий. Тэгээд энэ хүний хүүхдийг тэр дайн байлдаанд явж байгаад өгсөн гэдгийг заавал ингэж зарлаж ингэж олон түмэнд харуулах шаардлага байдаг ч юм уу үгүй ч юм уу. Энэ угаасаа ийм бэлэгсэлт өгөөд эргээ тэр үнтэйгээ зураг авахулна гэдэг өөр айгу бүдүүлэг асуудал шүү дээ. Дайнд хүүхдээ алдаад байгаа ээжүүдэд махны машин өгье гэдэг санааг анх гаргасан хүнийг нь гаргаж ирж байгаа чулуугаар нүдмээр байна. Оросыг дэлхийд дахинд муухагаар харуулчлаа штэ. Ямар эргүүд тэнийг нь ийм санаа гаргадаг байна гэж. Оросууд өөрсдөө ч дургу байгаа байхгүй. Тийм байна. Хинт ч сайхан санагдахгүй нэрнгээсээ. Яг үнэ. Тийм. За. За миний дараагийн өргөх мэдээ болохоор нэг согтун хүн сохор ухаантай гэж нэг үг байдаг штэ тий. За тэгвэл согтун хүн сохор ухаантай гэж бас азтай гэсэн байна заяа. За энэ согтун хүн сохор азтай тухай ярьж өгөх гэж байгаа юм баггүй юу. За Перу шүгэн шүү. За Перу улсад нэг нөхөр ууж явж байгаа тасрахтаа бүр гал тэрэгний зам дээр жайжганж очиж тасраад эцэст нь хар хурдаараа ирж яваа ачааны гал тэргэнд дайруулж байгаа бичлэг сэлтэнд цацагдаад сүйд болж байна. За хамгийн гол нь 28 настай Хуан Карлос Тело гэдэг энэ нөхөр Лима хотын гал тэрэгний зам дээр тасарч очиод сайхан тухтаа унтчаагаад гал тэргэнд дайруулснаа юу ч болоогүй юм шиг гуйад босоод ирсэн ич хэдийн гэмээр явдал болоод цаагуурч өстө жинхэнэ шуугж байна. Хүн чи тастаа ичдэг юм уу? Би тэгтээ энийг ингэж бодоод байна. Наадах чинь нөгөө нэг яг ингээд ийм хөндлөнгөөрөө биш ингэж хөвтэйгээрээ дээврээ гаргаад явуулсан юм шүү. Энэ бичлэг нь байна. Хөндлөнгөөрөө яг сайхан нөгөө нэг талынх нь юуг нь дэрлээд хөвтөж байна. Хүй. Ямар амир юм бэ? Гараавчлаа штэ. Бурхан минь ёо, би энэ бичлэгийг үзэж амжааг байхгүй юу? За одоо гарч ирэх юм бах та. Хажууд нь хоёрч машин зогсож байна. Гэхдээ эсвэл энэ ингэсэн баха. Яг яна. Энэ хажуу тийшээ ингээд дүлхэгдээд ингээд нэг юм жижигхэн зайруу нь орцсон юм биш үү дээ. Тийм байж штэ. Хажуу тийшээ ингээд толгоогоо аваад бутаж амтсан юм шиг байна. Тийм байна. Йоо. Мөкс нь ахаа дараагийн дугуй мууганд нь зохигдоод нилээл хүнд юм бодлоо. Тийм байна. Тэгтэл наадах чинь гараад ирсэн хөө. Тэгээд наадах чинь босоод ирлээ шүү дээ. Хэрэг тэр дугуйндагаар орсон бол зүгээр тастаал хийчих нь. Тэгин. Бүр хэрчээл хайж байгаа шүү дээ. Нөгөө салгалаад босоод ирсэн. Сайхан гар. Инста сайхан гарын шүрэн толгой юм аа. Тэр бүр хүнлэнгөөс хүмүүс хараад бүр гайгаа зочиртоод одоо бодвол хүү чи зүгээрүү мөгөөрүүл гэж байгаа бах та тий. Хүүрээ над чи ахаад очиод зам дээр суусан. Энэ яагаад ч зүгээрч байна гэж байхгүй л дээ. Харин тий. Йоо. Гэтэ энэ нөгөө нэг ийм газар мазарч нэг аяа балааш нэг ийм нарийнхан гудамжаар гал тэрэг явдаг мэднэ үстэй та. Ерөөсөө ингээд цагтаа магд хоёр байрны дунд яг энэ ингэсэн байна. Яг эренгүүд холдоол яг тэр зайруу ингээл орсон юм байна. Тий. Богоо ингээ ойртоод ирэнгүү ташир дөргөлт нь болсон уу? Жохон боссон юм шиг байна. Жаахан ухаороод ингээд гар мал нь шалбарсан юм шиг байна. Тэгээ эмнэлгийн тусламж аваад сууж байна. Гөлийсэн бацаан л байна шүү дээ. Тийм байна шүү дээ. За
Хамгийн хэм блэ Эрнесто үү? Хуан Карлос Тело. За. Хуан Мотучи. Хяналтын камер дээр үлдсэн бичлэгээс харахад энэ нөхөр галтрэгний зам дээр унтхан ойтгоо дайруулж байгаагаа аач мэдхээргүй гуйвж дайсан харагдаж байгаа. За азуулж галтрэг залууг дайрсан боловч биеийг нь шүргээд хажуу тийш нь болгоод няцалж дайралгүй өнгөрчээ. Нэг ёсондоо галтрэг нь тасар татуулан хавилуулгүй гарандаа жаахан гэмтсэн янзтай эмнэлэг түргэгдэж гараа болгоод л гэртээ харж шартчээ. Авир гоё. Гэртээ харж шартчээ ч шиг. Яг өндийж таарж. Тийм байх. Удаашруулсан бичлэг дээрээс нь харагдаж байна. Яг тийм байх. Өндийгөө тэрэнгүү чинь дугууны урталт нэг юм цэвэрлдэг нэг юм хашлах шиг юм байдаг шүү дээ. Тэрэнгөөрөө дүлхэд гаргаа иччихв. Тийм байх. Энэ нэрээс энэ бол таймаа нэрээ. Яг л цагаа одоод өндийж. Яста усуух тавилантай хүн байна. За мэдээж галтрын дайруулж байгааг нь харсан хүмүүс яараад, сандраад, гүйж оцсон чинь нөхөр тоосон янзгоо сууж байсан гэж орон нутгийн хэвлэл мэдээллийн агентлагууд бол мэдээлж байна. За сэтгэлдлүүд нь ямар азтай юм бэ? Өөхөх ёсгүй хүн өгтгүү гэж эндээ галтрыг тасар татаа таямаар юм зүг-зүгээр босоод ирж байгаа нь жинхэнэ ичүүд байна. Бурхан өршөө гэсэн байна. За бүр өмнөөс нь яс хавталцчихлаа. Яаж ч уснаас л хол явд юм. Одоо галтрын замнаас гол яж байгаас энэ нүгрийг харахаар л инээд ирээд байгаа юм. Гуйж тавиад тоож байгаа ч юм алга гинэ. Гэхдээ энэ гэхдээ ямар сони энэ бас их Перу бас их дампуу газар байна шүү дээ. Манайха Монголын галт тэрэг чинь бол хоёр талаараа бүр төмөр тортой. Ийм салгалсан багийн бол орж чадхааргүй шүү дээ. Үгүй ээ би танд харин түрүүн хэлээд та нөгөө наад комент уншаад анзараг би танд хэлсэн шүү дээ. Энэ эдгээр чинь ингээ мэдгүй бүр ингээ яг ингээ хоёр байшингийн дундуур гудамжаар нэг боогон хүртэл явж идэг шүү дээ. Айгүй хэцүү ахгүй юу энэ чинь. Эдгээр чинь шаарав. За ямар хүмүүс нь явганаас гэмтээд ямар нь гал тэргэнд мөрүүлчээд зүгээр босч ирээд эд юм бэ? Энэ хүн бол үнэхээр азтай гэхэд дэндүү азтай нөхөр байна. Өргөлжлүүлээд одоо суглаа суулгах хэрэгтэй гинэ. Оо энэ маргааш суглаа суулгууд энэ шууд джекпот хож шүү те. Нэрнгээс. Ийм нэг юу яатсан. Одоо юу гэдгүүлээ нөгөө нэг. Одныг ийцэн багийн чинь тэгэл одтой л явж байгаа гэсэн үг шүү дээ. Тийш те. Йоо. За хамтран айлгшаа танилцуулаад өргөжлөл Улаанбаатар хотод 18 цаг 40 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран айлгчаар Hello залуусын брэнд Карита зайцаараа хамтран ажиллаж байгаа. За. Та би энэ чи идэж үзсэн. Ayoo, ашгүй дээ. Идэг юм асуувал юурасаа идэг үл гэдэг ёо. Ашгүй дээ. За. Үзлээ. Бүр ёо, яста наадч яста амар юм байна. За энэ ингэж ийм заяа. Хэрэглэхэд хурдан 2 минут богинолооны зууганд халаагаад эсвэл зүгээр нэмэх 80 градусаас дээш халуун усанд 5 минут халаагаад хэрэглэж байгаа. Дөрвөн янз байгаа. Энгийн каритай, бяцлагтай зайцтай, халуун ногоотой, цагаан зайцтай гэсэн ийм дөрвөн төрөлтэй Hello гэдэг залуусын брэнд каритай зайц. Би идэж үзсэн юм шүү. Юу юм бэ лээ? Одоо тэр нөгөө нэг 80 градусаас дээр шалуусан 5 минут талаад хэрэглэнэ гэдэг байгаа шүү дээ тий. Заримдаа нөх амир өсцөн үйдэж шүү дээ тий. Зүгээр л буцалсан усан дотор энэ ялангуяа цагаан зайцын заяа хэрчээд игээд идэхээр усан ч гоё амттай болон зайцсан ч гоё. Ингэж штэ энэ ч. Янзан бүрийн аргаар идэж үзсөөнөө хэлж байна. 220 грамын хүнсний зориулттай савн 120 грамм зайц хэрчсэн зайц шүү. 100 грамм улаан дойлын сүмс. Ингээд бүгд нэг дор буюу модон сэрэ, нунтаг кари ингээд энэ бүх юмтэйгээ байршуулсан байгаа юм байна. За тэдний жаахан ингээд тэр нөгөө сэрэгээр ингээд хатгаад идчихдэг аахгүй юу? Тэгээд энэ цагаан зэцэн харин зүгээр ингээд амар өсмөлс үедээ ингээд зүгээр халуус дотор ихэд тэр амар гоё. За үзээрэй заяа. За очир тагинсайхан манайхан нөгөө од гэсэн юу товчилсан бичигтэй штэ өвди хэсэгтэй тий. За од гэсэн эмблемээр нь таньж болно. За бүх сүлжээ дэлгүүр хүнсний дэлгүүр болоо очир тагинс вебсайт компани нэрийн барааны дэлгүүрүүдээр нь худалдаалж байгаа. За дэлгэрэнгүй мэдээллийн 76 тэгтэг 75 30 R30 75 30 гэсэн дугаараар бас авраа. За тэгээд энэ карита зайц чинь юу юм бэ лээ? Холбооны Будапешт Герман улсын Берлин хотод 1949 онд Hertha Hoover гэдэг эмэгтэй тоогооч анх хийсэн гэж үздэм байлээ. Яа.
Би бүр өсчлөө. Сайн жилийн нэг юм яасан чи. Гараад энийг хажуудлын юунд байж идэг бол авч идэв. За, ингээд нэвтрүүлгийн хамтран ялагчаар Hello залуусын брэнд Карита зайцаар хамтран ажиллаа. Баярлалаа. За, таны мэдээ юу одоо? За тэгнэ. За. За миний энэ мэдээ байна шүү дээ. Америк мэдээ. Би нэг 3 дахь орны мэдээ хөршийн мэдээ хөрсөн. Америкийн мэдээ. Америкт болсон явдал. Гэхдээ энийг зүгээр нэг мэдээ гэхээсээ илүү хүндхэн хөгтөө явдал гэдээ ойлгож чадчих болох юм байлээ. За. За, Висконсин мужийн Рассен Каунтигийн цагдаагийн газарт буюу 911 гэдэг дугаарт нэгэн дуудлага иржээ. Мэдээж ном журмын дагуу яаралтай тусламжийн дуудлагад хариултал бага насны хүүхэд утасны цаанаас ярьж л дээ. За, ямарваа нэгэн гэмт хэрэг гарсан эсвэл хүний биеийн буудсан үед бага насныхан залгаж тусламж ирсэн тохиолдол олон байдаг юм байна. За. Ер нь ч тийм би өмнө бас ийм түүхүүд ярьж ирсэн. Ийм учраас 911-ийнхэн бага насны хүүхдийн дуудлагад бүрж илүү ач холбогдол өгдөг, илүү дутуу юм асуудаггүй, шууд утасныхын дугаараар хаягийг нь одоод яаралтай очдөг юм байна. За. Ер нь бол. Аха. За, тэгсэн чинь өнөөх дуудлагын эзэн болох 4 настай хүү 911 рүү залгаад заримгийг нь өөрт нь хэлэлгүй эдсэн ээжигээ баримтлуулах хүсэл тавьсан тухай CNN агентлаг мэдээлжээ. За. За, заримгийн зөвшөөрлгүй эдсэн ээжтэй уурласандаа утас аваад шууд 911 рүү залгасан. Тэгээ хүүгийн дуудлагыг тусламжийн төвийнх нь ном журмаар нь бүртгэж авсан. Ингээд хүүгийн гэрт эргүүлийн цагтаа очиулахаар томилсон байгаа. За. За, харин ээжийг нь баримтлагаар ирсэн цагдаа нарыг харсан даруйдаа хүүгийн бодол тэр дороо өөрчлөгдсөн гинэ. Тэгээд ээжигээ одоо цагдаа нарт өгч явуулахгүй гэж зүтгэжээ. За. Чи ингээд дуудлага өгсөн одоо ээж чи аваа явна. Ээж чиний заримгийг ингээд юу гэж зөвшөөрлгүй идсэн гэж үстэ. Одоо ээж чи аваа явна. Чи гэртээ ганцаараа үлдээрэл гин штэ. Мэдээж юу гэж л цагдаа нар ээжийг нь баримтлахаар очих уу? Хүүгийн хэрэг хөгжилтэй байсан учраас Рассен Каунтигийн цагдаагийн газрынхан заримггүй болсон хүүд заримг аваач өгөхөөр зорж утсан тэр байсан гинэ. Ямар хөөрхөн тий. Цагдаа нарын харангуйтай шуудалтай би ээжигээ өгж явуулгаа болли гэдэг Тэгээд ингэсэн байгаа. нөхөр бол баг цагдаа хүрээд ирэн ч гэж бодоогүй л ах. Тэгээ хүрээд ирэнгүүт нь цочордож жоох юм чинь тий. Зүгээр 911 рүү ярингууд ээж нь айна гэж бодсон. Яг. Ээж нь айна гэж бодсон ба. Хөөрхөн штэ нөгөөд чинь заримгаа барьсан нөгөө хоёр цагдаатай зогсож гинэ. Хөөрхөн ямар хөөрхөн зайлэг вэ? За, зарим хүмүүний хувьд бол эн чинь буруу эрхэлсэн хүүхэд ч зүйл эсвэл хөгжилтэй явдал байж болох ч өөр нэг өнцгөөсөө бол хүүхэд шудраг ёсыг ямар нухацтайгаар харж байна гэдгийг ч олж харж болно гэсэн комментууд байна лээ. Зүгээр яг ингэсэн хүмүүс бол сүүлийн үед янз янзаар л хандаад байгаа. Одоо манай нөгөө 108 утсанд хандах за одоо юу гэдэг энэ чинь өөр улс болгон ингээ хүүхдийн эрхийн асуудлаар хүүхдийн санал гомдол хүлээж авдаг утаснуудтай болсон. Тэр нь шуурхай сүрхийч гэж найдвартай болсон. За тэгээд заримдаа бол нэрнгэсэл те буруу эрхэлсэн хүүхд даварсан хүүхдүүд байдгүй гэвэл байдаг. За тэр тохиолдолд ба шүү дээ. Ингэдэг юм байна л да. Ялангуяа хорооны цагдаа нар За. ихэвчлэн ийм дуудлагын хүрээнд очдог. За. Одоо жижиг бүс хариуцсан цагдаа нар л гэсэн үг шүү дээ. Цагдаа нар өөрсдөө айгүй мэдрэмжтэй байдаг гинэ. За. За, чиний дуудлагын дагуу ирлээ. Яасан бэ? Ээж намайг хичээлээ хийгээгүй төлөө. Тэ? Загинсан. Миний гар утсыг хурааж авсан. За. Тэгээд би та нарт ингээ хандаж дуудлага өглөө. Ашгүй та мань хурж ирсэн бол миний гар утсыг аваад өгөөч. Би одоо тоглох гэсэн ингэнгүүт цагдаа нэг цагдаагийн бичлэг байгаа байхгүй юу? Монгол юм уу? Үгүй Америк за. чимүүд болсон явдал. За. Тэр цагдаа яасан гэхлээр шүү дээ. Ээжийг нь дуудаад энэ хүүхдийн ярьж байгаа үнэн үү гэсэн. Үнэн. Танд гар утас нь байна уу? Байна. Надаа өгөөд. Гар утсыг нь аваад Би хурааж авлаа. би хурааж авлаа. За. Би хурааж авлаа шүү. Чи хичээлээ хийгээд те 7 хоногийн дараа над дээр дүнгийн дэвтэртэйгээ очиж утсаа аваарай. Гэт цагдаа яваад гэж байгаа байхгүй. Гих мэтэр те ингээд цагдаа нар өөрсдөө тийм humanity буюу те тийм нэг юм хүмүүнлэг чанар юу гэдгийг тэр гэр бүлд болж байгаа асуудлын те яг зөвийг ингээд нэг дэнслэх чадвартай байна гэдг нь айгүй чухал юм байлээ гэж хэлсэн байсан. За сэтгэлдлүүд нь. За. Америкийн цагдаа нар нэг бол буудаж алаад нэг бол зарим зөөгөөд яваад байх юм. Эвгүй юм бэ. Нэг л зангаараа баймаар юм. Тэгээд татвар төлөгчдийн төлсөн шатхуун цалингаар цалингийн цагаар зарим зөөж болдог юм уу? Йоо ятрагт.
байнгын бодолцоонтой байнгын гинт хэрэгтэй газар гэж байхгүй шүү дээ. 50 амгалан байгаа үедээ ингээд нэг ард түмэндээ сайхан хандсан ийм хөөрхөн юм хийсний төлөө ингэж эрүүгээ чилээн хэрүүл хийдгээл болчмоор байгаа. За энэ хүүг бол хитрхи буруу эрхлүүлжээ. Магадгүй барууны соёл юм болов да. Ах цахааж мэдгүй хүүхд өсөж байгаа юм байна да. Би Аз хүн болохоор эсвэл ойлгохгүй байгаа хаа. Энэ бол 6 настай илүү 4 настай хүүхд ч дээ. Энэ бол тэгж нэг буруу эрхлэх ч ойлгох насан дээр хүрээгүй. Энэ зүгээр л ээжийг айлах гал тэгсэн хүүхд. Тийштэй. Зарим нэг төлөө ээжигээ цагтаад барьж өгөх нэ. Одоогийн хүүхдүүд ч аймаар болжээ. Зодох юм бол баг алуурч өсөлтөлтэй гинэ. За. Ийм сэтгэлдлүүд байна. За би нэг мэдээгээ ярих уу? За окей яар гэж. За би гэлцүүлчих. За муур бол өөрийг сониуч амтаа. За тэгсэн Британий TikTok-чод Mischief гэдэг нэртэй нэг муурыг бүр хотороо дагаад үйл хөдлөл бүрийг нь баримтжуулж Facebook-т оруулдаг хөдөлгөөн санаачилсан нь олонний анхаарлыг их татаж мууранд хайртай хүн бүр сахилгагүй тэнүүлж энэ муурны өдөр тутмын ажил төрлийг их сонирхдог болж гинэ. Одоо тэр муурыг ингээл юу гэж байгааг ингээл давуулаад бичээл явж идэг байх нь штэ тий. За Плаван хоттой энэ муур өөрөө их алдартай юм байна л да. Хөөргөж зүстэй муур. Үгүй бүр Facebook пэйжтэй над Үгүй манусаасаа дээр. За тэгсэн чинь пэйжтэй өдөрт хаана явж байгаа хүмүүс Mischief энд явж байна, тэнд явж байна гэж зураг хөргийг нь битүү папарацтаж оруулд юм байна. За юу хийж яагаад баригдсныг нь ярьж үгээ. За энэ муур ахлах сургуулийн 12 дугаар ангийн хичээлээр орж унтсан. Их дэлгүүрээр хийссэн. Дэлхийн жин хасах холбооны хуралд оролцсон. Оюутны зөвлөлийн байрлал орж унтсан зэргээс гадна бүр вебний дэлгүүрт ирчихсэн веб худалдаж авах гэж байгаа хүн шиг явж байсан гэх зэргээр хүмүүс хошигноод зураг хөргийг нь шеэрлдэг юм байна л да. Тэгэл нэг хаа дарсан газараа зургийг онготой надтай сая вебний дэлгүүр таарлаа. Манай Mischief веб авах гэж байгаа юм шиг байна гээл те. Зургийг оруулцдаг ч юм уу. Өөр айгуу содон цустэй юм байна. Тийм багаз. Хавхаар тэгсэн мөрлөөг ингээд цээжин хэсэг мэсгэн цагаан. Хамарныхаа доотлоос ирүүн цагаан юм байна. Тий, элэг цагаан гэдэг шүү дээ. Яг байна. Урд хоёр хөдлийнх нь хумсан цагаан, хойд хоёр хөдлийнх нь бүр юу юм дунд чүмгнөөсөө доошо цагаан гэх юм уу, өвдгнөөсөө доошо цагаан. Хөөрхөн муур байна. За муур жаах уу сайхан тэнэл амтан үнд эрхлээл явж байгаа. Харин Mischief-ийн энэ адал явдлыг хуваалцах нь хотынхонд их эерэг уур амьсгал нөхөрсөг дулаан харилцаа авчирч байна гэж үзээд байгаа юм байна. Ер нь бол ер нь бол тэгж хөөрхөн санагдчихэ. Яг үнэ. За энэ нөхөр чинь бас танхаа эрэхтэй гэж байна. Онгорхоо машинаас Макдоналд сулгаалах гэж оролдоод баригдсан. Мөрөөдө тоглоомын газарт удаа дараа очсон. За бүр Тэнгисийн зэргийн баазын 20 дөө бүсэд 2 ч удаа явж исэн. Уушийн газруудад орж тасарсан хүн шиг унтдаг гэх зэргээр нилээ сахилгагүй нөхөр юм байна. Тэгээд манайхан нөгөө одоо ч хэлбэл нэг уушийн газрын үүдэнд явж ангууд те унтж байгаа ч юм уу зургийн дараал тэгээл оруулцдаг байна штэ. За ямар таач Булмаят хотынхан энэ мууранд их хайртайч нэг айл тогтох янзгүй нөхөр болохоор ингээд л явж байхдаа жаргалтай байдаг юм байна гэж Mirror сэтгүүл бүр бичсэн байх шүү. За сэтгэлүүд нь хөөхөн хөвгөлтэй юм бэ? Манай хот ч гэсэн ийм хөөхөн од муртаа болвол хөөхөн юм байна. Би бол зураг хөргийг нь итэвхтэй авнаа гэсэн байна. Тэнгисийн зэргийн бааз руу дайрсан гинэ. Бас уушийн газар тасраад унтаад байдсан биш үү? Их гар байна гинэ. Хөвгөлтөөл юм муурч цаанаасаа л хайр татсан хөөхөн амтан л да гэсэн байна. За ингээд энэ хүрээд 2025 оны 3 дугаар сарын 12-ны лав гарагийн 400-ийн шугаан нэвтрүүлэг маань их хөөрхөн гэгээлэг мэдээлэлээр хүрээд дуусаж байна. За тэгээд шугах тусам нягтал гэсэн уриатаагаар нэвтрүүлэг маань өндөрлөө. Тэгээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Hello залуусын брэнд Carita зайцаараа за мөн Хятадын дотоодын болон улс хоорондын нислэгийн тий захиалгын мэрэгсэн үйлчлэгээ үзүүлэгч China цэгийн маань хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа Анжгаа. За баярлалаа. Өргөлөл эрхэм сонсогчдаа цагуурийнхэнд явдаг радио мэдээгээ үлээвч сонсны дараа 2-2-ын 5 нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3